Улсын их байр наадмын тухай хуультай холбоотой улсын хурлын даргын барьж байгаа байр суурийг бол дэмжиж байна. За ер нь эмгтэй гишүүд аль болох энэ байр наадамтай холбоотой 93 наадамтай холбоотой асуудалд уламжлалаараа ирчүүдийн асуудал юм гэж одоо ойлгоод төдийлөн оролцохгүй байгаа. А тэгвэл ирчүүд маань энийг бол одоо хоёр талдаа гараад асуудалд бас өөр өөрийн субъектив байр сууриас хандаад байгаа учраас эмгтэй гишүүдэд бас хандаж байгаа энэ уяачд, бөхчүүд, харваачд байна. Тэгэхээр сая бол би ер нь одоо бид хүний эрхийн асуудлыг нэлээд ярьж байгаа. Хэрэв хууль дүрм зөрчөөгүй бол хүний эрхтэй холбоотой асуудал аль болох халдахгүй, ард иргэдэд аливаа асуудлыг нээлттэй байлгах хэрэгтэй байдаг юм. Бүсийн наадамд оролцож байгаа энэ уяачд, харваачд одоо бөхчүүч бүгдэрэг ажил хөдөлмөрөө бас л зориулж байгаа шүү дээ. Тэгэ одоо энэ дээр цол олохгүй гэдэг гинт юм шин юм яагаад гаргаад ирсэн юм бэ? Энэ буруу шүү. Би бол одоо бас нэрчүүдийн хаан 93 одоо наадмаа бол хүндэлж байна. Энд чинь бас өдөр шүнгүү хөдмөр байдаг байлгүй спорт гэж одоо зарим нь хэлдэг. Гэтэл одоо хэрэв бүсийн наадамд оролцсон байх юм бол одоо цол олохгүй гэдэг өмнөх уламжлалыг ингээ өөрчлөөд ингээ санаа оноогоо уралдуулад аргаа барсандаа одоо эмгтээчүүд төрт хандаж шít. Тэгэхээр ирчүүд та бүхэн мань ядаж нэг энэ 93 наадмаа усынхаа баяр наадмын нэг жоохон ойлголцоод хэрүүл оруулгүй зүү зөгстэй ард иргэдэд хохироолгүй ашиг сонирхлын зөрчил гаргалгүй шийдэж чинь болохгүй нү. Яагаад тэр цол молын олохоо боли гэд хин ингээ шийдтсэн. Энд хариулт ал мөнх отарга. За мөнх отарга. Энэ маш чухал асуудал уу шүү. Баяр наадмын нэг ив нийтэлтэй айтайхан заган тэмдэглэчих гэж байгаа шин. Энэ хуулийг өргөн барихтаа засгийн газраас 8-7 дээр үндэсний их баяр наадмаас бусад баяраар үндэсний спортын төрлөөр улс аймаг сумын цол чимэг олохгүй гэдэг төсөл дээр бичээд өргөн барьцсан юм аа. 1. 2 дээр 2 дугаарт энэ хуулийг өргөн барихдаа 3-2 дээр үндэсний их баяр наадмаас бусад засгийн газрын шийдвэрээр зохион байгуулагдах үндэсний бүхэн барилдаа хурлын морины уралдаан сурын болон шахаа харваатай холбоотой харилцааг энэ хуулиар зохицуулахгүй гэдэг анх өргөн барихтаа засгийн газраас ингээ 3287-оор энэ бүсийн уралдаанаас цол олох асуудлыг нь хаагаад оруулад ирсэн. Энэ өрөөсөө их хурлын гишүүд өгөхгүй энтер гэж яриад байгаа асуудал байхгүй саран гэрэлэг шүү. Энэ юм аа бид нар жоохон заагтай ярмаар байна шүү. Тэгээд энэ асуудлыг харин цолыг нь өгье гэдгийг манай ажлын хэсгийн гишүүд санал гаргаад өгье гэдэг дээр нь тогтсон юм. А өчигдөр төрийн байгуултын байнгын хороон дээр санал хураахад цол өгөх асуудал нь олонх бол чадаагүй дэмжлэг авч чадаагүй унсан. Энийг бүсийн уралдаанд цол олох асуудлыг цолыг нь олгуулчих үүднээс хуралдаан даргалж исэн миний би энэ бүрэлдэхүүн гишүүд нар одоо зарчмын зөрүүтэй санал гаргаад 5 удаа санал хураалгасан. 5 дээр нь дэмжигдээгүй юм. Тэгээ анханасаа энэ бүсийн уралдаанд цол олохгүй гэдэг асуудал хуулийн төслөө өргөн барихдаа 3287-оор хаагдаад ороод ирчихсэн ийм асуудал байгаа юм аа. Тийм учраас бол энэ асуудлыг сая улсын их хурлын дарга гүйцээн боловсруулах чиглэл өгч байна. Ер нь бол манай ажлын хэсгийн гишүүд бол бүсийн уралдаанд цол олох нь зөвөө гэдэг байр суурьтай байгаа. Засгийн газраас өргөн барьсан энэ 8-7-оор цол олохгүйгээ хаацсан 3-2-оор энэ харилцааг зохицуулахгүйгээ хаацсан энэ зүйлийг нь л бид нар засж янзалж оруулж ирээд харамсалтай төрийн байгуулалтын байнгын хороон дээр дэмжлэг аваагүй. Ийм зүйл байгаа шүү гэдгийг хариуцлагатай хэлье. Тэрнээс энэ их хурлын гишүүд ажлын хэсэг цол өгөхгүй байгаа юм шиг буруу ойлголт одоо бас төрүүлээд байгаа. Нэгдүгээр болох хэрэгтэй. За хоёрдугаарт энэ хуулиар нэгч бүхэд цол олгоё гэдэг асуудал бол хуулийн заалт энэ дээр байхгүй. Бям цогт гишүүний төрөний яриад байгаа энэ асуудал бол үндэсний бүхий холбоо 2003 оноос өмнөх одоо улсын наадмын цол ирэмбээр нь ирэмбэлнэ л гэж байж байгаа. А бям цогт гишүүн бүрэмдэрж гишүүн эднэр бол өчигдөр 21 оны улсын наадамд одоо шүвгэрсэн бүхчүүдэд төрүүлж үзүүлсэн бүхчүүдэд цол олох зарчмын зөрүүтэй санал хөндөж ярьсан байхгүй юу? Тэрнээс биш энд 70 хүн ч байна уу 20 хүн ч байна уу 10 хүн цол олгоно гэдэг зохицуулалт нэг ч заалт энэ хуулийн төсөлд орж ирээгүй. Өчигдөр төрийн байгуулалтын байнгын хороон дээр нэг заалт санал хураагдаагүй. Энийг одоо бид нар бүгдээр бас наантай цаантай заагтай ярьмаар байгаа. Заагтай ярьмаар байгаа. Нэгдүгээрт. За хоёрдугаарт одоо энэ дээр би шадар сайдыг үндэсний баяр наадмын зохион байгуулах комиссийн даргаыг бас өнгөрсөн жилийн баяр наадамтай холбоотой асуудал дээр хариулт өгөөсэй гэж ингэж бодож байгаа. Сая баян бям цогт гүшүүн асуусан учраас. За дээр нь бол ер нь нэг зүйл байгаа. Хэрвээ одоо энэ хууланд бид нар цол өгөхтэй холбоотой юм оруулах юм бол ерөнхийлөгчийн зарилгаар цол олгогддог. Бүрэн эрхэд халдах ийм асуудал
байж магадгүй болцгүй үүсч бол асуудал үүсэх байхгүй юу? Тийм учраас бол энэ зүйлийг бид нар ерөнхийдөө зарилгаар нь цол олгодог юмыг бид нар хуульчилж цол олгоно гэдэг бол зарчмын хувьд бол буруу юм аа гэж ингэж үзэж байгаа. За өмнө тэр одоо ардын урьсгалын баяр наадмуудад барилдсан ч юм уу улсын аварга эсвэрткад одоо бусад барилдаануудтай холбоотой асуудлыг үндэсний бүхий холбоо өөрсдөө саналаа гаргаад ерөнхийлөгчд өргөн барих асуудал нь бол нээлттэй байгаа. Энэ хуулиар бол бүхийн цол олгоно гэсэн нэг залт байхгүй байгаа шүү гэдгийг хэлье. Шинэ атмыг дөрөн зэрэг явуулж болно гэсэн. Тэн дээр хүүцэн босолч. За доож анцгийн сарын гэрлэгчийн тодруулж суу 1 минут. Засгийн газраас оруулаад ирсэн бол засаж өөрчилж болохгүй гэсэн хууль байхгүй шүү дээ Мөнх Удаарга. 1-дүгээр, 2-дүгээр бас байнгын хорооны дарга асуудлыг гишүүд айл болох ойлгуулах байдлаар байр суурь илэрхийлэх ёстой болохоос биш. Одоо бас нэг тийм зөрчилдөд маргалдаад байх би шаардлагагүй зохисгүй байна гэж 2-дүгээр бас хэлмээр байна. А бид нар заагтай байх үүднээс айл болох энэ байр наадмын тухай хууль, тэгээд 93 наадмынхаа асуудлыг одоо та бүхэндээ даатгаад өргсөн. Харамсалтай нь бол ийм маргаантай зүйлүүд их гараад, за энэ уяачд, харваачд, бүчүүдийн зүгээс бидэнд хандаж байгаа юм асуудал байгаа учраас би байр суурь илэрхийлж байгаа юм. За түүнээс гадна энэ баяр наадмын хуультай холбоотойгоор хүний эрхийн зөрчил бол нилээд харагдаж байгаа, сонголт их боломжгүй болж байгаа, нилээн олон одоо боломжуудыг хааж байгаа ийм зүйлүүд харагдаж байгаа учраас би та бүхнийг асуудалдаа хүний эрхийн талаас нь, за баяр наадам маань маргаангүй ард иргэдэд одоо баярлуулсан, одоо сэтгэлд нь хүрсэн ийм одоо зохион байгуулах үүднээсээ хуулиндаа. За яг одоо ингээд маргалдаж тэмцэлч хэрэггүй. Ер нь аль болох хэл ам маргаангүйгээр наадмаа ихийн төлөө сэтгэл санаа нэгцгээд энэ хуйлаа батлая. Тэгээд энэ онцон саналыг гүйцэн босруулах чиглэл өгч болохгүй юм байна. Тийм учраас онцон санал чинь тэгээ яачна. Тийм учраас тэр 52 дээр биш үү? Байж л та чи. 52-оо биш үү? Гүйцэн босруулаад тэр нэгэн зэрэг энэ гэдгээ шилжүүлж болохгүй энэ гэдгээ яаж зохицуулах юм? Амьдрал баяу учраас бас хуйлаар бүх юм хаачиж хоригч болохгүй шүү дээ. Тийм учраас 52-оо гүйцэн босруулах чиглэл өгч чи. Заалтын 52 байсан мэт. Гэвь бүси нэгэн зэрэг зохион байгуулна гэсэн залт байгаа шүү. Бүси наадмыг. Тэн дээрээ цол олох асуудлыг нэмээд оруулах, гүйцэн босруулах чиглэл оруулах. 52 дээрээ бүси наадмыг зохион байгуулна. Зохион байгуулна гэж байгаа шүү дээ нэгэн зэрэг. Тэрний хараас нэгэн зэрэг гэдгээ аваад тэгээд цолыг одоо төрийн бүс байгуулгын юуны яасан журмын тоглоо. Гэвгүй тэр чинь бүсийн наадмын тухай ганц залт тэр л байна. Тэн дээр л сэргэж болно. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Лусан Намсараа Ууйн Эрдэнэ, Бадман Нэмбогийн Бат Эрдэнэ,